트위스터 징글. 어, 단가가 단가 부르스차리. 타만나 타만 부르리겠지. 어, 저 먹은 것들 단가 리지스 먹으러 가겠습니다. 자, 두고 테리 부르면서 군이 허이허이 그치. 단가 부르 인톰. 티켓 다 부르 닝닝을 당겼대. 닝닝이 가위. XX의 힘제때 암탓 샤슨다캬 가한 옷스막 암탓 베스덕 아흐타 성근 바비큐 소스업스터 단가 부르기 일주일땐 제룰라 단가 리마. 비 오가서 히트 차트트구마. 아 한투호 자른 이르 바스닉 샬탕 GS 25 Манай ярилцлаганд ирсэнд баярлалаа. Өөрөөс чи нэмээд хитэн зүйл асуучих уу? Аа, болноо гэсэн. Аа, за. Би ингээс очихгүй. Үсгэд. Өөрөө ер нь хэр төвчээр тэрвэ? Би төвчээрийн тал дээр өгөн өстэй гэж асуулт биш. Асар төвчээр тэрдээ. Төвчээр чи ер нь барагдчихсан тохиолдол байгаа юм. Багхгүй. Миний төвчээр чи ингээл нүг тал дээр нэг уул байдаг шүү дээ. Дүггийг л үзээ. Тэр шиг ингээл дүггийг л очдөг дээ. Ажлын ачаалт авах чадвартай юу? А чадвартай юм. Миний цэежмэн шаралттай. Энэ царинаа сарагдчих юм зү. За түр үлээж аваа. Бокс мастер. Шинэнт шинэ мэдрэмж. За манай ярилцлаганд ирж орсон танд баярлалаа. Би тэнд эргээд холбогдъё. Дараагийн удаараа KFC. 니х гоё юм итгэмсэн. Семено тавтамордно воприта ави. Чикарита ави. Ил галтай ширсэн хүний махтай воприто. Тахааны махтай Чикариток тэнцүүлж байна. Бүргэрний амттай буриток зөвхөн Бүргэр Кингээс. За бай, над ажил төрөл юм юм чи юу болж байна вэ? Оо, би яг ажил дээр хийгээ суужин захирлаа. Одоохон танд юу мэдлээ? Гэн амралт суугаалга юм юм уу бодмоор байна шүү дээ. Би ч гэсэн энэ ажилдаа дуусгаад гэр бүлтэйгээ цусландаа бас гармаар л явшин захирлаа. Мэйдэ шалгаараа захирлаа. Мэйдэр яв. Оо, оо, оо. Оо, чи оо. Аа, захирлаа. Эри, эри, эри. Мэйдэ шалгаараа захирлаа. Яв уу шүү. Бацсан шүү барахаа. Цоны багцаас KFC
өндөр юм аа. Харахгүй. Ойг бургер, өндөр бургер. KFC. Юэн. Hello. Hey. Юэн. Имашика. Би Пепсийн дуртай. Би ч бас Пепсийн дуртай. Энэ бол 2010. Энэ бол шинэ юм биш. Энэ бол шинэ үе. Өдөр бүр шинэ амт, шинэ мэдрэмжийг илүү хэмжээтэйгээр Монголд үйл төрлөө. Пепси Ави. Барбекю соус үнэртэж байна. Зүг байш үү? Зүгийн балын чихрлэг амт амтагдж байна. Зүг байш! KFC-гийн Giorgio Gold амтаж харсан дахиа. Зүг байш! Хайч байсан хамгийн гоё амта Giorgio Gold амтаж харсан дахианаас. Түр хагад эсэм мөн байна те. KFC. Хайсан бол санаа зовх зүйлгүй алга болдог гэж боддог уу? Бидний хайсан хог алга болдоггүй хаа нэг газарт очиж байгаль орчныг бохирдуулан байдаг. Хэн нэгэн гарч ирээд их дэлхийг аварнаа гэж хүлээлгүй. Та бид өөрсдөөсөө яг одооноос эхлэн хогоо ангилан хайж дахин боловсруулж сурцгаая. Байгаль орчин дээлтэй ирээдүй өнөөдөр таниас, таны гэрээс эхлэх болно. Хогоо ангилан хайснаар маргааш өнөөдөр өөрчилж чадна. MCS Coca-Cola компани Овонцрын хаягдлгүй дэлхийн санаачилгад нэгдхийг уриалж байна. Чиэс харуутаа татсан тоглоомоо тоглоод улам их урамшууллаа аваарэ. Дэлгүүрийн төгсөлт Чиэс 25.